өнөөдрийн яг гэсэн Монголын хөтөлбөр таавал төвшөлтөвшил тэр байцаагын салбарт өөрийн хөтөлбөрийг оруулсан олон их хүчтэй хүмүүс эсэхийг хараад байна. Эндэрхий бүр батлахтай өчигний итгэс байдаг олон сайн татдаг шиг илрүүлжүүлэх зөвлөд ийм цагаатсаар байдаг. Өнөөдөр та бүхний хувьд бас олон сайн хэлбэрийг сонсож өөрийнхөө оюун шин сайн мэдгүүдийг тоон зөвлөд ийм сайн бүдэр ирсэн гэвэл ихэд бүрэн байна. Уусаа бүгд хамтдаа байгаа чиглэлээр дахиад унаад байна. Өнөөдөр Пакистан Токиод хамтаас санаас зөвхөн болжоо интервью хийсэн ба шин Сэлбэрээр онцлог техникийг сонсголоо. За Topgraphics компани хувьд Gani Brand-ийн апдейтыг төлөвлөгчөөр бол ажиллаж байгаа. За Gani Brand-ийн хувьд 22 онд одоо үүсгэн байгуулагдсан бүгд хятад болсон. За Hos компани хувьд одоо хатгийн үйлдвэрлэлийн чиглэлээр бол анхдагч болсон. За 2009 оноос одоо Шанзан хатгийн үйлдвэрлэлээр тэгэхээр гайхажсэн ийм чанартай компани байгаа. За дэлхийн одоо 12 улсад одоо өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг борлуулдаг эдгээр болох масаа байна. За эдгээр хүмүүс бол бидний хувьд хүмүүсийг амьдралд хамтдаа очныг бүрдүүлдэг, за гоозон өндөр мэдрэмжтэй ийм хүмүүс байдаг. Ахин зөвд бол үнэхээр гоозон өндөр мэдрэмжтэй хардаг шийдэх ухаан чиг залуучууд байдаг гэдгийг хэлээд тавтай байна. Өнөөдөр би бас шийдэх нэг зүйлийг хэлж авч шаардлагатай. Манай интернет бас царайтай байдаг юм байна. Бид өөрсдөө өөр зүйлээр бас баяр ярих надад шүү дээ. За ингээд ихний таахыг өгөхөөр бид их бол бас нэг зүйлийг хүрээд бид ихтэй тавьна. Монгол компаниг үүсгэх бацаар нэг хөрвүүлж бүгд хамтдаа таацай. За хаврсуу жомны ханашаа жогшоо ойлтос болж. Хэвлээ билүүнө хөрсөг илүү хадууд батн байж өнөөдрийн сайн хайрыг хүчлэх боллоо. За бацаар бүгд таацаа. За сарсуу хадууд нэг зүйл. За наус шиг нэг хүсэл миксер гэдэг дизайн бацаар. За тестээр гаргав утсан байна. Тэгж одоо зэрэг сандрал байна. За өнөөдөр би дизайнеруудтай ярьж байгаа ч мэдээж өөр гэсэн харизмтай хүмүүс учраас гоо сайхны талаар ярихаас илүү интерьер дизайн дээр би яг интерьер сенс гэдэг хэм бэ те юу ямар ур чадвартай байх хэрэгтэй юун дээр илүү алддаг вэ гэдэг учраас нэг олон зүйлийн туршлагаас хуваалцах гэж болсон. Тэгээд тухайн ихтэй нэрийг би бодож байгаа бас юуг мартаж болохгүй вэ гэдэг сэдвийг өгөх намын сүлд өгсөн байгаа. За өнөөдрийн сэдвээр би хоёр хуваацсан байгаа. Нэгдүгээр нь мэдээж сэтгүүр авахны сая хэлсэнчлэн бид хинбэ юу хийх ёстой вэ? Юу дээр алддаг вэ гэдэг зүйлийг ярьсан бол хоёрт нь хүний тэрхшэрхийн хүртээмж гэдэг зүйлийг та бүхэндээ санал хуваалцаж бодсон. За мэдээж сүүлийн 20 жилийн хугацаанд хамгийн их хэрэгэлтэй байгаа мэргэжлүүдийн нэг мэдээж интерьер дизайн тэрийг өвдөд барилга угсралтын салбар, засал чимэглэлийн салбархны уур чадвар сайжрах мөн нарийн төвөгтэй болж ирсээр байгаа гэдэг бүгдээрээ мэдж байна. За альва орон зай төлөвлөлтөнд шаардлагатай материал хүртэл маш олон төрөл болцсон учраас интерьер дизайн маань илүү хүний сэтгэл зүй тав тухтай хэм маягийг тодорхойлоод илүү өргөн хүрээнд одоо мэргэжил болж ирж байгаа. За жишээ нь одоо өнөөдөр манай бэлтаг тав бүхэнд харж байгаа. Бид нэр 60-60-тай 80-80-тай гэдэг бэлтаг л юм хаамаг те анх ингээд хичээлдээ зааж ирсэн бол өнөөдөр баг энэ заал дүүрэн бэлтаг хэм зүрхгүй байх ч юм уу онцлогтой гэж байна. Тэгээд энэ зүйлээс ахуулаад бодс байгууллагын хүрээнд гэх юм бол тухайн интерьер дизайн маань байгууллагын нэр хүнд ашиг орлого ажлын бүтээмж буюу ажилтны тав дахь орчныг бүтээгдэхүүн илүү их анхаарсан хамгийн чухал хөрөнгө оруулалтын нэг болсоор ирсэн. Та бүдээр хамгийн их мэдж байгаа тийм ээ. Тэгээд миний зүгээс яг бид хинбэ гэдэг зүйлийг тодорхойлох хичээсэн байна. За тэгэхээр бид нар ийм олон мэргэжилтэй хүмүүс. Хамгийн жишээ нь хэлэх дизайнер те, хувц дизайнер, график дизайнерыг адилхан мэдээж гоо зүй, өнгөний хошир, за дизайны измүүд байгаа те, бароккоос эхлээд футуризм мөртлөө явагддаг. За мэдээж өөрсдийн төсөөллөө харилцагчдаа илэрхийлэх гар буюу ур чадвар, зурх ур чадвар. За бидний бусад дизайнеруудаас яг нэг онцлог юм байна. Мэдээж бид архитектор барилгын нормд заавал мөрдөж ажилладаг тийм ээ. За стандарт, за барилгын материалд баригдаж ажиллаж байдаг. Барилгын материалын хэмжээ, онцлог шин чанараас хамааралтай. За бид нар инженер байх хэрэгтэй. Яагаад инженер? Бидний барилгын интерьер төлөвлөлт гэдэг маань бүхэл бүтэн цогц, зураг төсөл гардаг. Цахилгаан, цэвэр ус,
дагаар сэлгэлт тэ холбоо тохиоллыг бид тодорхой хэмжээний ахист бүтэхүүнтэй байхыг тухайн мэргэжил шаарддаг. За төсөвчин байх шаардлагатай байдаг. Яг л гэхээр миний камер 50 сая төгрөг байхад бид нар 100 сая төгрөгийн зураг зурж болохгүй тийм ээ. Тухайн захиалагчийн баажтыг бид нар мэдэрч зураг зурх шаардлагыг хангаж идэх удаач бид нар мэдээж төсөвчний өөрөөс гүйцэтгэх. За бидний хамгийн чухал элемент юу гэхээр бид нар эмч болж таарч байна. Юу гэхээр бид нар тэрэгцтэй гэдэг юм. За мөн намхан иргэн өндөр хүнд зориулсан тавилга хийхдээ заавал эргономикийн тооцч хийхгүй бол кумулятив гэмтэл буюу зохиомл ядарч үсээд тухайн мэрэгчлэлтэй онцгой болох, ажилдаа дургу болох, гэртээ тавдахгүй байх бүх стресс, бүх асуудал үүсч хийж байна. Тэр бүхнийг бид нар анханасаа шийддэг. Бид нар эмнэлгийн интерьерийг эмч шиг төсөөлж зурдаг тийм үү? Яг тэнтэй адилхан бид нар эмчийн үүрэг гүйцэтгэдэг. За бид нар сэтгэл зүйчийн үүрэг гүйцэтгэж байна. Өнгө тий үнэхээр амар стресстэй хүн гэртээ орж ирээд маш амгалан тайван байдал хүссэн учраас бидний дууддаг. Мэдээж амар харизмтай хүн байхад бид нар өнгөөр тэр хүнийг галын унтраач гэх юм уу тий эсвэл гэр бүлийн халуун харилцаа хүүтэрсэн байвал бид нар өнгөөр уншлын өрнөхийн төлөвлөлтөөр явах. Тэр гэр бүлийг илүү халуун талаа болгож өгч. Тэгэхээр бид нар хэн болох вэ гэхээр сэтгэл зүйч таарч байна. За мөн sales manager буюу бид нар борлуулалтын менежер үүсгэж байна. Яг л ажлаа олохоос эхлүүлээд бид нар ажлаа зурж, тайлбарлаж, хамгаалж тий заавал тэр хүндээ итгэл үнэмшил олгох харилцааны ур чадварыг бид нар зайлшгүй эзэмших шаардлага гарч байна. Тэгэхээр бид нар sales manager. За бид нар маркетинг менежер. Яагаад вэ? Тухайн байгууллага за бид нар манай ресторан байж байна тий 50 хүн ордог рестораныг бид нар интерьер зурулснаар 100 хүн ордог болохын тулд бид нар зурж байгаа тийм үү? Тэ? Альва байгууллага маань хүмүүс нь гараад докторгүй байгаад байна. Тэгвэл 5 тухтай хүмүүс нь доктортой ажлын байр хангахын тулд бид нар офисыг зурулдаг. Энэ зөвхөн ханы өнгө өөрчлөлт асуудал биш байхгүй. Тийм учраас бид нар маркетингийн менежер болж ирж байгаа. Маркетинг тал дээр байна. За бид нар мэдээж project manager. Бүгдээрээ зурсан бот албадаг гүйцэтгэх тийм ээ. Төслөө өдөртөн, төслөө зохицуулан зургийнхаа бүх зургуудыг цахилгаанчдаа өгнө, таслихандаа өгнө, мужаандаа өгнө. За мэдээж төслийн менежер хамгийн том зорилго цаг хугацаанд нь гүйцэтгэх хэрэгтэй. Чанартай тий хүний захиагчийн сэтгэл хангалуун байдал. За би энэ дээр яг шилжигч, судлаач гэсэн хоёр болцсон байна. Яг тэгэхээр бид нар жампер авахгүй. 3 настай хүүхдийн 4 хувирч интерьер зурдаг. Бүр өвчтөй болж хөдөлтэй аутизм ч юм уу эсвэл нэг Монтессори цэцэрлэг яг зурж шүү дээ. Ялч зурна. Тэнгүүд ахмадын сүлжил мүлгэл зурдаг байхгүй тий. 80 настай хүмүүс за таяг хаана зурх вэ? Ямар ажлууд хийдэг үлээ тэр хөдөлмөрийн нөхцөл нь яаж хандах вэ? Тэгэхээр бид нар өөрсдөө цаг хугацаагаар айлгчдаг байхгүй. Энийг хийхин тулд бид нар мэдээж сайн судлаач байх хэрэгтэй. Цаг үе, орон зай, үл хамааран дизайны оромжтой шийдлийг илэрхийлэх мэдрэмж. Тэгэхээр энд бид нар нөгөө нэг өнгө тий нөгөө нэг ханы материалыг хийхээсээ илүүтэйгээр хамгийн чухал асуудууд нь энэ гэж би зүгээр харж байгаа гэдэг юм хэлжлээ. За эндээс үүдээ залуу дизайнеруудыг ерөнхийдөө юунд дээр анхаарах шаардлагатай вэ тий? Манай залуу дизайнер гэлтгүй манай ажил олгогч нар байна. Мэдээж төсөл хэрэгжүүлэгч нар маань бас адилхан гаргадаг алдаа гэж байсан. Анзаардаг гэдэг. Нэгдүгээр харилцааны ур чадвар. Харилцагчийн судалгаа гэж байна. Тэгээд манай харилцагчийн судалгаа гэхээр нөгөө нэг ямар яг юу болмоор байгааг асуудаг болж тухайн хүний хэв маягтай амьдралын хэв маяг за тухайн хүнийхээ одоо анатомийн бүтэц одоо үнэхээр намхан хүүхэн үнэхээр өндөр сагцтай суухыг үгүйсэхгүй шүү дээ. Тэгэхээр бид нар яг хинтэн зориулж тавилгыг хийж өгөх юм уу те ахис судлах хэрэгтэй байна. За онцлог шинж чанар гэж байна. Яг тэгэхээр онцлог шинжийг би зүгээр яг ярьж байгаа нөхөр нэг өвчин байж болж байна те. Эсвэл нөгөө заа хашны төлөвийн асуудал байж болдог. Энэ судлах хэрэгтэй. Мэдээс сонирхол хобби ярьж байгаа. Гоё виски судалдаг юм эсвэл гоё юм судалдаг юм, тэмдэг мэндэ судалдаг юм уу. За мэдээж хэрэглээний соёл. Ер нь интерьер дизайн гэдэг маань анх бол супер засвар гэж явдаг гэсэн бол тодорхой хэмжээний санхүүгийн чадамжтай хүмүүсийн сонгодог одоо мэргэжилч байгаа шүү дээ. Бидний дуустдаг одоо зөвчөөс хэрэглээний соёлыг бид аюул сайн мэдчих хэрэгтэй байна гэдэг. Залуу дизайнерууд маань ерөнхий асуултыг асуугаад тэгээд одоо үр дүн интерьерийн одоо дизайнерын зураг төслийн үр дүн дутуу гарч ирдэг. Эсвэл хоёр удаа хийх хэрэгсэл үүсдэг гэж би хардаг. За мэдээж орчны судлаа. Орчны судалгаа хийхдээ зөвхөн хэмжилт аваад явцдаг. Тэгвэл тэр одоо байгууллагын маань даммуур хэр олон юм. Тэгээ эсвэл дулаан алдаад байгаа юм уу? Гэрэлтүүлэг ер нь нар тусдаг юм уу, тусдаггүй юм уу?
Тэ? Цангийнх нь оролт гаралт нь хаанаас хүчин чадал нь дийлээд байгаа мó гэдэг бүх зүйлүүдийг судалснаар энэхүү энтрээр цогц сууж ирэх ёстой гэж би боддог. Тэгэхээр энэ дээр бид нар судалгаан дээр их алддаг гэж юм шиг боддог. За материалын шин чанарын мэдлэг буюу тухайн шин дизайнерууд маань юун дээр алддаг вэ гэхээр аягүй сайхан рендер зурчдаг. Яг одоо манай дээр галцсан байна. Би гүйцэтгэх гэж яхад 4 м урттай модоо хавтан байхгүй. Тэгээд би залгаад тэгээд өгсөн чинь нийц нь ууралж байгаа. Энд чи ямар залгааг зүрх вэ шүү дээ. Эцнүүд нь гялтгандаг одоо хаамаач аягаар шинэ асуудал үүсдэг юм. Тэрнээс хамаарат бид нар материалын шин чанар одоо хэмжээ яг хэмжээ гэхээр гүйцэтгэж байгуулах маань тэр зургаас буруу босноо сууж аюу хаягдлах үүсдэг тийм үү? Хаягдлаас болоод бид нар зарлах их үүсдэг. Тэнгүүтээ нөгөө дизайнерт итгэхэд өмчлөх юм багсаар ирдэг. Тийм учраас материал тал дээр материалын чанар бас тал дээр анхаарах хэрэгтэй гэж бид судалдаг. За мэдээж архитектурын хийцэлмэт юм билээ. Одоо манай би одоо 8 жил яг багшилж ирсэн. Тэгсэн чинь нөгөө дипломын төгсөлт гэсэн чинь ямар ч багамгүй те хаашаа шаад метртэй явж байгаа шиг те. Ингэж төгсдөг байд зөндөө байдаг. Тэрнтэй адилхан нөгөө талбар дээр гараад мэргэжлийн үг хэллэг буюу даас дамнууруу тусгаарлах хан зэрэгээс ахуулаад бүтээцийн материалын мэдлэг бидэд хамгийн хэрэгтэй байдаг. Тэрэн дээр ингээд миний хувьд ажиллагч бас яг анзаарч байгаа. Хүнтэй ярихтай мэргэжлийн үгээр ярьдаг. Бас мэдлэг хийцийн мэдлэг аяг багтаа байснаас юу үүсдэг вэ гэхээр ханын нураагаад чөлөөтэй сэтгэх боломжийг арилгаж өгдөг те зөвхөн хэмжсэн талбайгаараа өөрөө хуваалт нь хууч намнаа гэждэг. Яг тэр даацынхаа мөн үү биш үү мэдснээр олон төрөл тэмдрээр төлөвлөлт хийх боломжтой байдаг гэж би хардаг. За тав дахь нь инженерийн агентлагын мэдээж. Одоо өнөөдөр анзаарч байхад сүүлийн үед барилгын төсөл хэрэгж өгч юм уу захирагч компаниуд маань юунд их анхаардаг вэ гэхээр барилгыг саарлан худалдаа авчдаг тийм. Яг бид нар хэмжилт хийхэд ямар ч сангийн захиргааны сувг гарч ирээгүй байхад бидний зураг зурулж идэг. Тийм тохиолдол тулгарчсан хүмүүс байна уу? Маш их байгаа тийм. Тэнгүүд нөгөө шинэ дизайнеруудыг дагуулсан яваад ч юм хэмжилтээ илэрчээр нөгөө хэд нь захиргааны хаана гарахыг мэдчихэж байна. Захиргааны самбарыг байршуулах мэдэхгүй тийм. Захиргааны самбарыг хаана байршуулах мэдэхгүй. Сангийн оролтыг яаж уян хатан шийдэж болох вэ гэдэг гаргалагыг мэдхгүйс хамаарат эндээс бас тухайн интерьер маань яг буцаагдах эсвэл нөгөө гой таацны элемент дээр нь агаачуултын хоолоо орж ирээд нөгөө гой таац нь худлаа орж идэг ч юм уу тийм маш их интерьер буцаагддаг тохиолдол байдаг. Тэгэхээр энийг анхнаас нь ингээд тооцчих юм бол нэг ажлыг нэг л хийх юм болоо гэж би бас боддог. За мэдээд түрүү ярьсан шиг санхүүгийн тооцоолол гэдэг. Яг энэ интерьерийг хийснээр тухайн хүмүүсийн захирагчийн баажтанд таарч чадж гин үү? Хитрээд явчих гин үү? Тэгэхээр бас баажтын хүмүүс чинь тэр 100 сая төгрөгийг олох гэж бас зовж байгаа шүү дээ. Тэрийг бас 80 сая төгрөнд багтаагаад хүссэн юм гээд өгч юм уу, илүү их баярлах юм уу те. Тэр төлөв мэдлэг дутагддаг. Мэргэжлийн үг хэллэг. За одоо шинэ задуу дизайнер дээр миний харж байгаад нөгөө захиалагч дизайнер нь болсон те. Хажууд нэг моделист хийгээ сууж байдаг шүү дээ. Тийм гоё зураг байдаг шүү дээ. Нэг маус нэгждэг. Яг одоо энэ залуу дизайнерууд хамгийн их алддаг зүйл нь тэр. Яг тэгэхээр бид нар дизайнер хүн тухайн захиалагчийг урдэрд нь чиглүүлж идэг. Зөв загварыг хөдөлж явах хэрэгтэй. Яг танаа гэр чинь юм байгаа учраас ингэн ийм материал ингэснээр ингэн тэгнэ гэсэн энэ зөвхөн захиалагчийг дагуулan зөв чиглэлд өдөртөн залах ур чадварыг хэлж байгаа маа гэж. Тэгэхээр энэ дээр манай залуучуудыг бас анхаараасаа гэж би хүсдэг. За мэдээж цаг баримтлал. Энэ яг дотоодын том компаниуд, гадны хөрөнгө оруулалттай компаниудын ур чадвараас илүүтэй хамгийн түрүүнд үнэлдэг point. За 1 минут ч юм уу 5 минут хоцорлоо бол дараагийн уулзалтын компанид одогддог учраас 3 тэрбум 10 тэрбум байсан тендерээс та шууд мултрах. Тийм учраас дизайнер дээр анхаарахад над тохиолдсон зүйлтэй би цагтаа ирсэн байдаг надтай хамт авах дизайнер маань 20 минут хоцорсноос болж би Небиагийн маш том тендерээс мултарч ирсэн. Энэ бол бас чухал зүйл. За мэдээж нэг хэм маяг илэрч идэг. Ягаад тэгэхээр одоо сая түрүүн хэлжсэн шин дизайнер болгон өөрийнхөө харизмтай байх хэрэгтэй. Ялангуяа Монгол төрсэн Монгол рэпер гэдэг шиг Монгол шин чанар за маань нэгдэн жоохон классик стилтэй байх нэг нь маш минималист сонирхолтой байж болно. Энэ өөрийнхөө онцлог ур чадвараар бид нар энэ талбар дээр өсөлж байгаа байхгүй тийм. Бүгд адилхан байгаад байвал хэцүү шүү дээ. Тэгэхээр платформ судалгааныхаа платформыг олон талд болгоос өөрийнхөө харизмыг
ч юм уу давуу талаа шингээдэг байгаасаа гэдэг зүйлээс хэлмээр байна. Тэгэхээр бол маш олон интерьер биеийнхээ барилгын модель мөрөглөө ажиллаж байгаа юм эрсдэл тулгарч идэг. За дизайнеруудын хувьд бол миний зүгээс яг ийм их үзүүлэлт гэсэн хүмүүс харагдсан. Төсөл хэрэгжүүлж байгууллага дээр миний хувьд бас анхаарч байсан нэг хамгийн том 3 зүйлийг биес тавхад танилцуулах гэсэн. Бодож ингээд нэгдний үхээр материал болон гүйцэтгэгчийн зөрүүтэй байдлаас үүддэг эрсдэл. За энэ бол одоо маш олон төслүүд дээр материалаа германаас авчирсан, хиндээс авчирсан гэдэг амар гоё ингээд өндөр зэрэглэлийн зорилт хэрэгж хийж байгаа төслүүд хийжээ. Их барилгын мужаад оролдог тийм. Тэнгүүд тэр нь нөгөө хямдхан материалын маань хамгийн сайн үнцэнтэй байдал тухайн хэрэглэгчийн маань хэм маягийг алдагдуулж эхэлдэг учраас сайн материалтай, сайн гүйцэтгэгчтэй байхыг сануулж байгаа. Энд дээр би бас зөвлөхөр ажиллаж бүгд засуулж ирсэн. Тийм учраас сайн материал, сайн гүйцэтгэл хийх нь альва төслийн насжилтыг урт хугацаанд хамтарч үргэлж шинэ мэд байлгаж явдаг. Сайн төсөл, сайн зургаас гадна сайн материал, сайн гүйцэтгэлтэй байх. Тэгэхээр энэ бол миний бас яг энэ олон жил засал чимэглэл хийсний одоо өөртөө суулгасан хамгийн том одоо зүйл гэж боддог. За дараагийн зүйл гэхээр мэрэгсэн дизайнер суурьтай хүнээр төлөвлөлтөй бодлого хэрэгтэй. Ялангуяа том байсан ч хамаагүй барилгын шинэ баригдж байгаа одоо олон нийтийн барилга байсан ч хамаагүй заавал дизайнераар төлөвлөлтөй бодлого хэрэгтэй. Сул тал нь юу гэдэг вэ? Манайхан нөгөө тухайн барилгын хийц элементийг бас ахуулаад архитектуртай бүх юм татчихдаг тийм. Тэгээд тухайн архитектурууд маань юу гэхээр маш хэрэггүй орон зайнуудыг гаргаж ирсэн гэдэг. Тэгээд нөгөөх нь дээр дизайнерууд нь хойноос нь явдаг байхгүй тийм. Одоо бопад хүртэл интерьерийн яам гэж байдаг байхгүй. Яг тэгэхээр анхнаас нь олцчихдаг. Нэг ажил хоёр биш. Яг тэгэхээр одоо өнгөрсөн алдаанд барилгыг бүхлээр архитект төгснөөс үүдэлтэй маш том одоо энэ хөдөлгөөний уурсгал байгалийн физик нөлөөлөл нөгөө нарны тусгал те за дан нурууны өндөр байр намхан байвал яах юм яаж өндөр харагдуулах юм шиг юм. За маш олон зүйлийг шинжлэх шаардлагатай. Төрөлтийг буруу хийснээр төсөл тэр чигээр нурах үүсэж болдгоо мэдээж бордуулдаг байхгүй. Ядангуяа энэ хотхон хийж байгаа те хаус хотхон хийж байгаа компаниудыг би хардаг хайрын мөнгө л хийж байгаа тавдаг нэ. Зарим нэг нь нэж гоё л доо. За мэдээж бүх хүнд хүртээмжтэй байх тал дээр анхаарах. Одоо яг энэ зүйл маань миний яг энд ирж сэтгэл тавьж байгаа хамгийн гол зүйл нэг юу гэхээр олон нийтийн барилга хаус орол хувийн эдлэн гэх маш олон орон зайн төслүүд бид нар хийдгээ. Гэхдээ тэнд хинч өвдөж болно, хинч тэрэгтэй болж болно, хинч хараа муудаж болно те. Тэр бүх орон зайг бид нар шийдэх ёстой. Архитектуруудаас илүү интерьерд бид нар анхаарал тавих ёстой гэж би боддог. Ялангуяа байшин шатаа жирэ доторх бүх болон суурь бүрт одоо ямар ч хүн 100% орох ёстой гэж би зөвлөдөг байхгүй. За үүнээс үүдэлтэй хүний тэгшэрхийн асуудал. Сонирхолтой хэрэгхэд одоо шинэ би диплом хамгаалах аялал жуулчлалын мэргэжлээр архитектурынхаа тэг сургалт хийжсэн. Тэгсэн чинь 80% нь ингээд 100 ирдэг гинэ. 20% нь өвөл ирдэг гэдэг. Тэгэхээр би 100-ны төлөвлөлтийг хийсэн чинь багштай загнуулж ирсэн Буян Бадрах гэдэг. Тэр 20% чинь тэг хин хийх юм. Чи хийх юм бол хийх те гэж хэлж ирсэн. Тэрнээс үүдээд би ерөнхийдөө багш хийж байхдаа хамгийн point гэсэн юм хэр тэгшэрх буюу одоо нөгөө хөгжлийн бэрхшээлтэй гэж хүмүүс их ярьдаг. Одоо сэрэн өөр болоод онцгой хэрэгцээд хүмүүс нэрлэлтэй болсон шүү дээ. Тэгэхээр онцгой хэрэгцээд иргэдийн орон зайг бид нэр яг барилгын норм дүн заасан бол зааснаар нэгээд яг ямар ч орчинд тэр зүйлүүдийг тусгадаг байгаасаа гэж би үзэж байна. Онцгой хэрэгцээд иргэдийн орон зай төлөвлөлтөд үндэсүүд тэднийг биедан аюулгүй одоо амьдрах ажиллах гэж байна. Хүртээмжтэй эрх тэгш байдлаар хэрэгцээг хангах яг энгийн хүн шиг ажиллаа хийгээ хэн нэгэнд өргөдүүлэхгүйгээр бүх одоо үйлчлэгийг авдаг байгаасаа гэдэг асуудлыг дэвшүүлж байгаа. За үүний гол зүйл нь функционал байдал. Одоо бидний яриад байгаа төлөвлөлт тийм ээ. Ингэж аюулгүй байдал, эргономик дизайн одоо нөгөө босхтой байх уу, босхгүй байх уу, барилттай байх уу. За наадж интерьер хийж байгаа нөгөө сараа модтой хүмүүсийн товгор дөөс тэмдэглэгээнүүдийг хийх үү гэх юм уу те. За мэдрэмжийн зохицол гэж байна. За мэдээж тэр хүмүүсийн хөдөлгөөнд нь уялдсан
бүх үйлчлэгээ соёлыг хэлж байгаа. Энэ дээр бид нар чиглэж интерьер дизайнер зурдаг байгаасаа гэдгийг энэ зүйлийг оруулах зорьсон. За Монгол улсад яг мөрдөгдөж байгаа олон улсад ч гэсэн бас мөрдөгдөж байгаа маш олон юм стандарт хууль норм дүрм байгаа. Жишээ нь гарах одоо гаднаас ирээд машин тавиад хүн буугаад пандусаар гарахаас эхлүүлээд орж ирэхээс эхлүүлээд гарах хүртэл ариун цэврийн өрөөний стандарт. За мэдээж хөдөлгөөн үйлчлэх стандартуудыг манай Монгол улсад юм барилгын нормууд заасан байдаг. Энийг биднээс яг интерьер дизайнер гоо сайхан гэхээс тэгээд төлөвлөлт дээр шингээгээсэй гэж хүсэж байна. За үндсэн хэрэгцээнүүдийг дараах байдлаар одоо та бүхэн танилцуулж үзүүлж физ хүртэмж. За амьдарч ажиллах шаардлагатай тавилга тийм ээ. Мэдээж дуу тэрэгтэй шууд дагавар ороод ажиллаа гэж боломжтой. Техник технологийн хүртэмж, эргономик энэ бүх нөгөө шигээс онцлог хулаад одоо материалын зүйлстэй ярьж байгаа зүйл. За барилга байгууламжийн бүтэмжтэй байдал гэдэг нь тэр чигээр төлөвлөлт ерөнхий овшиж өгч байгаа. За мэдээллийн бүтэмж бүх төрлийн мэдээлэлээс хоцрохгүй байх хэрэгтэй. Энэ нь юу гэхээр нөгөө телевизээр тий юу болж байгааг сонсдог хүмүүс яаж мэдэх ёстой вэ? Тий хараамтай хүмүүс яаж мэдэх ёстой вэ? Тэр болныг бид нар ямар ч салбарт оруулж анхаарах ёстой гэдэг байна. За тэмдэглэгээ самбарууд болон өдөртөн чиглэл одоо тэр хүн орхосоо хахад аль замаар яваад яг хүссэн цэгтээ очих юм гэдэг тэмдэглэгээ зэвтэн суух нь бол хэдэн тоо дугаар дээр дарах ёстой юм. Тэр бүх тэмдэглэгээнүүдийг зөвхөн хангасан байх ёстой гэж. За нийтийн үйлчлэгээний хүртэмж. За энгийн хүнд үйлчлэх боломжтой бүх зүйлийг ярьж харилцаа одоо нэг үйлчлэгээний ажилтны үрдлийг юм ялгаж харьцдаг те. Өөрөөр нүднийх нь өнцгөөс харахад нэг юм өөрчлөсөн байдал гэж юм тийм биш. Зүгээр л үсийн засгсан бол үсийн засаал сайхан зүгээр л гэж бодож байгаа. За аюулгүй байдлын шаардлага мэдээж өнөөдөр гудамжинд болон төрийн үйлчлэгээний байгууллагад одоо бид нар яг үнэхээр бидрээс бус өөр хүмүүс үйлчлэх ямар ч боломжгүй болсон гэж харж байгаа. За зам богоо ярих юм байна. Тэгээ энэ зүйлүүдийг ярих. За олон нийтийн оролцооны орон зай. Жишээ нь 20-с дээш хүнтэй даалдан байгууллага бол нэг онцгой хэрэгцээтэй хүн зайлшгүй ажиллагчтай гэсэн шаардлага байдаг. Энийг ерөнхийдөө 20 бол 20 тэ эсвэл 25 болгох юм уу нэгдээс гэж үзэж байгаа. За тэгээд жишээ нь одоо физик систем шиг юм. За энэ нэг тэмдэглэгээнүүд нь байна тэ. За одоо энэ нэг Монтессори цэцэрлэг гэнэ. Зөвлөн яасан Сингапур стандартууд нь байж байгаа. За тэгээд эцэст нь хэлэхэд бид нар интерьер дизайн гэдэг гоо зүйн асуудал бол нэгт биш юм аа. Тухайн хэмээ хэрэглээ, онцлог, одоо хэв маяг тэ амьдралын бүх соёлыг нь бидээс судалж тэр хүндээ хэрэгтэй зүйлүүдийг бид гаргаж өгөх хүмүүс гэж би хардаг. Тэгээд та бүхэн маань мартаж болохгүй зүйлийг маань бидний матараа гэж хэлээ. Та бүхэн анхаарал тавьсан явдал маш их баярлалаа. За, гоцаахан сэхэрд баярлалаа. Үнэхээр сонирхолтой илтгэлийг бол тавилаа. Монгол Улсын үндсэн хууль тэг ширхгийн тухай бол бүгднийг заасан байдаг. Хэнийг ялгарлан гадуургаж болохгүй гэдэг. Тэгээ би зүгээр сая энэ хажуус сууж байгаад бол нэрээ интерьер дизайнер хүмүүс чи ийм олон зүйлийг мэддэг байх шаардлагатай юм байна ч гэдэг бодлол өөрөө ирэхгүй орж ирлээ. Тэгээд бас ийм олон зүйлийг бодож тооцоолж тэр зураг төслөө гаргадаг гэдэг бол үнэхээр аливаа зүйлд бол яхаа шинжлэх ухаанчаар ханддаг гэдгийг бол харууллаа. Тэгээд бас баярлалаа бидний төлөө ийм гоё зүйлүүдийг хийж чадсан хамаартай. Баярлалаа. Цаацаа баярлалаа.